Гахайд сандрангүйлээ. Хөгжимч сэгэлзэн мэхэлзэв. Яг тэр шигээ ярина шүү. Одоо чиний баага ямар ах юм? Аль ийм ах чи ийм штэ. Баага тамилаа байгуул суудаал. Болох уу? Болох уу? Одоо магадгүй чонон жоохон иш шүдэж болно шүү. Болох уу гэсэн ялуун дуу босгоны цаанаас дуугарлаа. За за гэж баавгай гуай тэ. Эсрэгээрээ байж болно ш, тийм ээ. Тэгэхээр чи баавгайгаа эмэгтэйлэг болгоод нэг эмэгтэйлэг юм шиг юм хүмүүс байдаг штэ. Чоноо эрэгтэйлэгдээ болоо. За юм. Төхөө цааш нь. Бомбаа сууж гин залхуу баавгай өрөөндөө тамхи байгуул суутал. Болох уу гэсэн ялуун дуу босгоны цаанаас дуугарлаа. За за гэж баавгай. Ашиг бичигдэн бэлтгэгдлээ.